Hi guys, өнөөдөр би ингээд ангийнхандаа шинэ жилийн юугаар тохиол дуулж ийм дугтуйн дотор гоё гоё үгс хийж өгөх гэж байгаа. За, энийг яаж хийдгийг би та нарт зааж өгье. Тийм. За. За. Эхлээд энийгээ ингээд нугална. Дараа нь ингээд энийгээ нугална. За, тэгэнгүүтээ буцаагаад энийг авчина. Тэгэнгүүтээ энэ цаасыгаа энийгээ ийш нь ингэж нугална. За, ингээд нугалчлаа. Авна. Энийгээ ингээд нугална. Тэгэнгүүтээ энийгээ ингээд нугална. Ингээд нугалчлаа. Ийш нь харуулад одоо ийм болцоо байгаа штэ. Энийгээ ингээд онгоц шиг ингээд нугалчихна. За, хоёул ингээд нугаллаа. Нөгөө тийш нь харуулангуут ийм болцноо. Энийг одоо ийм ийшээ нь ингээд нугална. За. За. За, ийм болоод, за, миний ингээд reel дээр багтахгүй байгаа болохоор дараачийнхыг нь part 2 дээр хийе.